Бүү цэцэн бэлэг ээ. Өнөөдөр хэдүүлээ ийм амттангууд амсаж үзээд энэ дээрх байгаа оноонуудыг ингээд заах байгаа шүү. Ямар ч байсан ийм оноонууд байгаа. Тэдээс тэр хүртэл ийм оноо байгаа. За за шууд оръё. За эхлээд уух юмнуудаас үзье заяа. Энэ ийм лертэй унтаа байна. Лертэй. Лертэй би ингээд цаг хэмнэхийн тулд ингэсэн байгаа шүү. Бүр яг лерний шүс. Яг лерний шүс. Яг лер. Зүгээр л лерийг шатсан юм шиг амтгаж байна. За. За. Энэ ийм оноо шүү. За юу. За дараа нь ийм бичин байгаа. Бичин. Ингээд тайлаад авчих. Ямар ч байсан нэг ийм манготыг хийж байна. Ийм л одтой. Троны ийм од. Нүл сайхан. Нүл. Ямар ч манго амтгүй. Энэ юм. За дараагийнх нь болохоор энэ тараг байна. Ийм тараг. Ямар хатуу юм бэ? Буудсан. Амар гоё юм. Энэ оноо шүү. Дараагийнх нь. Дараагийнх нь энэ байгаа. Би нэ задлсан. Тэгэхээр тодорхойс мэдээг байгаа. За ийм бөөрөлзгөнд би дургу. Бөөрөлзгөнд жоохон дургу болохоор штэ би нэрсийг нь авчирлээ. Яг зурган дээр шиг. Яг зурган дээр шиг. За одоо яг доторх нь үний юм байна уу гэдэг. Энэ нь яг доторх нь цагаан юм шиг байна. Ямар амт юм бэ? Яг нэрс амттай байна.